За тэгээ хэдүүлээ бүрэн гүйцэд шинэ хамтрагч хөтөлбөрийг энэ платформ дээр ашиглаж сурахын тулд энэ ILT.com гэдэг сайтаа бүрэн гүйцэд ашиглаж сурах хэрэгтэй байна. Хөтөлбөр рүүгээ нэвтэрж хэрэгцээтэй бүх мэдээлэл авч явахын тулд тийм учраас бүх зүйл болоод эхлээд ILT.com сайтн дээр бүртгүүлэхээс эхэлдэг гэж. Бүртгүүлэх гэдэг бол сайт руугаа нэвтрээд бүртгүүлэх гэдэг хэсэг дээрээ дараад ингээд бүртгүүлнэ. Тэгээ дахиад нэг зүйлийг дуулахад Монголд байгаа хүмүүс бол ID кодоо хийгээд анкета бүлээд бүртгүүлнэ. Гадаадд байгаа хүмүүс бол чатаар мэдээлэл явуулнаа. Гадаадд байгаа хүмүүс чатаар мэдээлэл явуулаад ингэж бүртгэлээ хийгээд нэг удаа бүртгүүлэх гэж бол та дараа жилдээ нэвтэрч болдог болчтой гэдгийг та бүхэндээ дуулгая. За нэгэнт бүртгүүлээ та өөрийнхөө ID кодыг хийгээд, утасны дугаараа хийгээд, за мөн одоо нууц дугаараа хийгээд бүртгүүлсэн тохиолдолд бол энэ сайтн дээр энэ баруун дээд булан дээр нэвтрэх хэсэг байгаа. Тамир үзүүлбэн дээр баруун дээд булан дээр нэвтрэх хэсэг байгаа. Энэ нэвтрэх хэсэг рүү ороод дарангууд чинь юу гэж гарах вэ? Буцаадаа энэ бүртгүүл гэж байгаа шүү дээ. Одоо бүртгэлээ хэлчихлээ тий. Зүгээр сайтаа буцаа. Баруун дээд булан дээр нэвтрэх гэж байгаа. Энийг ялгаад нэгэнд бүртгэцүүлсэн хүн болвол дараа нь дандаа нэвтрэх хэсгээр нэвтрэнэ. Энэ агаас нэвтрэхээр харагдаж байгаа. За энэ нэвтрэх харагдаж байна. Нэвтрэгтэй дарангууч нэвтрэх гэдээ гараад байна. За одоо энэ дээр миний кодыг хийгээд оруулж. Чи багийн ахч шүү дээ. За миний хайч. 11 Пэйвэн том. За ингээд нууц дугаараа хийгээд нэвтрэх хэсэг рүү орно гэсэн. За ингээд нэвтрэх хэсэг рүү оронгууд та шууд амжилтын акцийн боловсролын тогтолцооны платформ руу нэвтрээд ороод ирнэ. Ингээд нэвтрээд оронгууд чинь таны хэрэгчийн нэргээ гарч ийн, бандрагчийн оюунмаагаа гарч ийн, дистрибьютор ID код, цолны ирэмч чинь гараад ирнэ. За ингээд энэ дотроо профайл дээр бол таны мэдээлэл байж байгаа амжилтын акцийн мэдээлэл орно. За мэдээлэл гэдэг нь notification гэсэн үг шүү дээ, тийм мэдээлэл гэдэг нь энэ мэдээлэл гэдэг нь. За энэ дээр бол ерөнхий сайтын мэдээлэл гарч иж байгаа. Энэ олвол яг хөтөлбөрийн мэдээлэл гарч иж байгаа. Амжилтын акциянд дарангуйчид таны баг өдөр тутмын үйлдэлгээ доор нь 3 хөтөлбөр байгаа. Шинэ хамтрагч, шинэхэн мандаалагч, жинхэнэ мандаалагч гэдэг. Та шинэ хамтрагчийн хөтөлбөрт хамрагдж байгаа тул танд шинэ хамтрагчийн цонх нэгдэнэ. Харин таны баг өдөр тутмын үйлдэл гэдэг маань шинэ хамтрагч, шинэхэн мандаалагч, жинхэнэ мандаалагч 3 шатны хөтөлбөрт 3 талд нь хамааралтай гэж ойлгоно. Та ямар ч төвшөнд очисон өдөр тутмын үйлдэл хийж явах ёстой гэдгийг та. Тийм учраас энэ бол дээр нь гарсан байна. За одоо хэдүүлээ өдөр тутмын үйлдэлээс эхлэе. Энэ дотор юу байна? Гэрийн даалгавраа яаж бүлэх вэ? Гэрийн даалгавраа хэрхэн яаж явуулах вэ? За ингээ өдөр тутмын үйлдэл рүү нэвтрээд оронгууд нь тань дээр шууд өдөр тутмын үйлдэлгээд энэ дээр өнөөдөр 2020 оны 3 сарын 5. Яг энэ бол түрүүн би хэлсэн календарын буюу хувайлын цаг хугацаатай холбогдсон тул энийг бол урагшлуулна, хойшлуулна гэсэн ойлголт байхгүй та цаг тухайд нь даалгавар явуулж байгаа хэрэгтэй. За өдөр тутмын үйлдэлээр хэдүүлээ харъя. Хамгийн түрүүнд анхны уулзалт болон зөвлөгөө коучинг гэж байгаа. За анхны уулзалт зөвлөгөө коучинг гэж юу юм бэ? Энэ бол шинэ хүнд мэдээлэх үйл явц буюу энэ процессыг хийж байгаа. Энэ үйлдэлийг хийж байгаа. Тэгэхээр анхны уулзалт хэрэг олон хийн, коучинг олон хүнд хэрэг өгнө, мэдээлэл олон хүнд хэрэг түгээхээр биднэрт амжилт өгдөг. За тэгэхээр энийг яаж хийх вэ гэж. Тэгэхээр мэдээж танд утас байгаа. Энийг бол та эхлээд шинэ хамтрагчаараа өөрөө уулзалт хийж чадахгүй тул спонсортойгоо уулзуулна. Энийг бол гарын сургалт нэг дээр ярина. Та маш сайн үзээрэй тэрийгээ. Тэгэхээр спонсортойгоо таны 6 онтой уулзна. Насан туршдаа спонсортой таны хүнтэй уулзахгүй те. Таны 6 онтой уулзж өгнө. Ингээд та спонсортой уулзсан хүнтэйгээ скриншот хийн. Утсан дээрээ. Эсвэл та онлайнаар коучинг ардын уулзсан эсвэл скриншот хийн. Уулзалтынхаа скриншотыг ялсан. Тэгээд скриншотинг хийгээд энэ дээр та жишээлбэл өдөрт бол та хэд хамгийн багадаа 2 за тамирын 2-ын тоо тавьчих. За энэгээр хөтлөж болно. Бас тэ эсвэл шууд тавьж болно. За ингээ 2 гэж тавьчих жишээлбэл өдөрт 2 хийвэл их сайн ажилтаа. За ингээ скриншотын дээр дараад нөгөө нэг утсан дээр хийсэн 6 авсан скриншотоо та оруулнаа. Утсан дээрээс оруулж болно, компьютер дээрээс оруулж болно. За нэг зүйлийг та бүхэнд дуулгахад энэ шинэ платформыг дөнгөж хэрэгжилж эхэлж байгаа тул ямар нэгэн саатал ямар нэгэн асуудлууд гарнаа. Эндээ та битээ санаа зовоорой. Цаг тухайд нь хүсэлтэд илгээгээд бид одоо энэ ажиллаж байгаа бүхэл бүтэн сайтны нарын албын компьютерийн программист багууд ажиллаж байгаа тийм учраас тэднээс бол зөвлөгөөгөө аваад бид нар янзлж байна. Тийм учраас саатлууд гарна шүү гэдгийг та бүхэнд дуулгая. Ер нь явцын дундаа бүх зүйл сайхан жигдэрээд ирнэ. За ингээд манай энэ дээр скриншот дээр та магадгүй уулзалт 2-3 хүнтэй хийсэн байж болно шүү дээ. Өдөр тийм ээ. Хамгийн багадаа 2 гэж байгаа. 2-3 хүнтэй хийсэн бол хичнээн ч удаа тэр юуг оруулж болно. Энэ нэг давуу тал нь та зөвхөн хэн нэгэнд энийг үзүүлэх гэж хийж байгаа биш шүү гэдгийг тань дахиад хэлье. Энэ бол таны өөрийн
үйл ажиллагааны таны өөрийн хөтөлбөрийн таны өөрийн бизнесийн үр дүн статистик гарч ирэх. Статистик нь хэрхэн яаж гарах вэ гэдэг нь та бүхэнд харуулах болно. Ер нь бид нэр статистикээ сайн дүгнэж явах юм бол дараагийн түвшиндээ ахих болцоо байдаг. Бид нар чинь урагшаа дэвэл гүүгээл нэг юм хийгээл яваад байдаг. Яг үр дүн төрж байгаа мó? Яг үр бүтээмжтэй байгаа мó? Статистик тоо үзүүлэлт нь ямар байгаа юм? За аль үйлдэл нь үр дүнтэй байна, аль нь үр дүнгүй байна гэдэг хянах болцоо байдаг. Тэгвэл энэ хянах болцоог чинь энэ сайтн дээр агуулж гисэн байж байгаа гэж. За дараагийнх нь танилцуулга марафон бусдыг өрөх. За энэ танилцуулга марафонд бусдыг өрөх гэж юу хийж байгаа юм бэ гэхээр танилцуулга гэдэг маань бизнес танилцуулга, бүтээгдэхүүний танилцуулга, энэ онлайн дээр явагдаж болно, энэ офлайн дээр явагдаж болно. За мөн марафон гэдэг энэ онлайн марафоныг зохион байгуулдаг. Онлайн марафоны системийг та бүхэн гарааны сургалт нэг дээр энэ хүн бүртгүүлэх тогтолцоон дээр манай топ лидер Ариун бол маш дэлгэрэнгүй ярьсан байгаа. Тэр сургалтаасаа та үзэж аваарай. За ингээд танилцуулга жишээлбэл та яг танхимны танилцуулгад оролцуулсан Facebook-ийн та багийн таны групп дээр явагддаг онлайн танилцуулганд оруулсан эсвэл марафонд оролцуулсан хүний тоогоо энэ дээр бичнэ. Магадгүй та 5-6 хүн ч юм уу нэг удаа тэр өдөртөө хэдийг оролцуулсан байдгийг те ингээ өрсөн байж болно онлайнаар байж болно. Тэгээ тэр хүчээ сонсон байх хэрэгтэй. Энэ хүнийхээ тоог тавина. Энэ хүнийхээ тоог тавина гэсэн. За дараа нь сургалт. Мэдээж та видео сургалтуудыг авч байгаа. Тэгэхээр та өнөөдөр би 10 минутны 2 видео, 10 минутны 3 видео, эсвэл 5 видео бүгдийг үтсэнгүүл энэ дээр видеого тавина. Үтсэн видеого 0 гэж тавихгүй ш. 0 3 гэхгүй ерөөсөө тоогоо тавина. За арга хэмжээ. Мэдээж маш олон арга хэмжээний зохион байгуулагддаг. За одоо бол энэ коронавирустай холбоотой нөхцлөөр бол амьд арга хэмжээний жоохон завсарлаад байгаа. Гэхдээ бид нар онлайн арга хэмжээнүүд явуулна. Цаашдаа энэ бол мэдээж өргөжлөө явна. Сайхан цаг ирнэ гэдэгт бүрэн итгэлтэй байгаа. Тийм учраас бид нар бол одоо арга хэмжээ бол манай бизнесийн нэг чухал хэрэгслээ. Зайлшгүй амьд арга хэмжээнд дээрс бид нэр ирч хүчийг авдаг, итгэлийг авдаг, хүсэл эрмэлзэл маань бадардаг, маш олон зүйл суралцдаг, нэг нэгэндээ юм харилцаа үүсгэж хүлийн зөвшөөрлтийг бий болгодог. Тийм учраас арга хэмжээ маш чухал яа гэдэг та бүхэнд хэлээ. Тэгэхээр та арга хэмжээнд оролцсон тоогоо бичнэ. Нэг арга хэмжээ бол нэг арга хэмжээ хэрэв байхгүй бол 0-оор явчихна гэсэн үг. За дараагийн нь бол чинь текст, зураг, видео пост. Текст, зураг, видео пост гэдэг маань мэдээж бид нэр интернет шинэ хамтрагч болсон цагаас эхлээ шууд ажиллаж эхэлнэ. Амьд харилцаан дээр ч ажиллана, интернет ч ажиллана. Тэгвэл бид нар одоо үнэхээр цаг хугацаас хоцрох гээд байна. Яг л бизнес бол тэр чигээр интернетэд орсон байж байгаа шүү дээ. Дэлхийн маш том моолууд, маш том дэлгүүрүүд хаагдж байгаа шүү дээ. Дандаа бүх юм интернетээр захиалж авдаг болсон. Тэгэхээр бид нар бол интернетээр ажиллана. Тэгэхээр интернетээр бол контент маркетинг хийхэд танд дараа нь бүтэн сургалт орно, сошиал медиагийн сургалт. Тэгэхээр та бол өдөр болгон пост тавьж явах хэрэгтэй, өөрийнхөө пэйж хуудсыг нээр, өөрийнхөө бизнес пэйж хуудсаа хөтлөн. Тийм учраас бол та тэр пэйж хуудсан дээр эсвэл бүтээгдэхүүний пэйж хуудсаа хөтлөн. Тэрэн дээр оруулсан посто тэр нь пост нь зургийн хэлбэртэй байж болно, текст хэлбэртэй байж болно, видео хэлбэртэй байж болно. Тэгээд тэрнийхээ зургийг аваад ингээд Facebook дээр тавьсан ч юм уу хаана тавьсан байгаа постуудаа жишээлбэл Казахстаны зах зээл дээр бол бид нар бас Telegram, WhatsApp гэдээ бас олон бусад аппликейшнуудыг ашигладаг байгаа. Ингээд тэр зүйлээрээ юу оруулнаа? Скриншот оруулна. Тэгэхээр энэ дээр бол скриншот оруулдаг хэд хэдэн даалгаврууд байгаа. Скриншот оруулдаггүй хэдэн даалгаврууд байгаа. Жишээлбэл одоо анхны улс коуч мэдээ заавал скриншот оруулна. Та хэрвээ энэ дээр та тоо тавьчих скриншотоо оруулахгүй бол даалгавар чинь явахгүй. Энэ скриншот оруулдаг зүйлээр тоогоо тавьчихна гэсэн үг тийм ээ. Хэрвээ үнэхээр та хийсэн ажил байхгүй энийг 0-оор л явуулна гэсэн үг гэж ойлгох нь. За ингээд энэ пост оруулчлаа. Та нэг пост бол нэг пост оруулж болно. 2-3 хийсэн 2-3 пост оруулж болно. За дараагийн буст түгээлт гэж байгаа. Бизнес бол заавалч юу түгээлт хийж ээж, заавалчгүй идэвхжүүлж ээж, бусдыг татчихээж, сонирхлыг татчихээж, хэрэгцээг нь илэрхийлж, хэрэгцээтэй мэдээллийг өгж ээж амжилтанд хүрэх тул бид нар бол ийм төлбөртэй бүсүүдийг хийх шаардлага гарч ирэн таны өмнө дунджаар өдөрт $2-3 тэр хийдэг юм жишээнүүд байж байгаа. Тэгэхээр энэ дээр та өөрийнхөө төлөвөн дээр бол $3, $2 гэдэг төлөвөө тавиа гэсэн. За нэг зүйлийг хэлэхэд энэ бүх мэдээллийг та өөрөө л харна. Энэ бол зөвхөн танд харагдана гэдгийг хэлье. Таны статистик гэдэг мөн админууд харна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр бусад хүмүүс бол энэ харагдахгүй гэж хэлээд байна. Зөвхөн таны үзүүлэлтүүд харагдана. За дараа нь бол шинэ enroll-ийн тоо тамираа. Шинэ enroll-ийн тоо жишээлбэл одоо би өнөөдөр нэг хүн бүртгүүлсэн бол нэгийн тоо тавьчих. За нэг хүн бүртгүүлсэн бол энэ хүнийхээ бүртгүүлсэн баримтыг скриншотоор оноотоо оруулна гэсэн. Жишээлбэл Монголд бол Америк булаг компани дээр нөөттэй баримтаар гаргадаг. Нөөттэй баримтыг оруулна гэсэн үг шүү дээ. Гар дээрээс худалдсан ямар ч тийм зүйлийг бол энд тооцохдохгүй. Тэ манайхаа энэ дээр бол яг аль бие усны компани дээр бүртгэгдсэн тооцогдно. Тийм учраас таны шинэ хамтрагчийн бүртгүүлсэн тэр юуг нь скриншот хийгээд тавина.
Он сар өдөртөө LP оноотой аль бие усны санхүүгийн баримт. Ганцхан аль бие усны тийм санхүүгийн баримтыг тооцоог авна. Хэрвээ та өөр зүйл илгээсэн зүгээр хүнтэй уулзалт хийсэн зүйл бол зүгээр энэ дээр илгээ шүү дээ. Энд бол санхүүгийн баримтыг илгээн гэдгийг та бүхэндээ дахин дуулгая. Гадаадын хүмүүс юу вэ? Казахстаны багийнхан. Казахстаны баг бол бас л ийм нөөтэй баримт хийж байгаа. Анхан шатны баримт бүрдүүлэлт хийж байгаа. Тэр анхан шатны баримтын бүрдүүлэлтээ скриншот тэгээд ийш оруулаа. Европын баг, Америкийн багууд яах вэ гэхээр захиалга хийж байгаа. Бас захиалга хийхэд таны фоллоуд цонхон дээр чинь захиалга хийсэн, enroll хийсэн оноонууд чинь гарч ирж байгаа. Цаг хугацаа өдөрт байгаа. Enroll хийсэн үний цаг хугацаа өдөртөө гарч байгаа. Тэрийг зургийг аваад скриншот хийгээд ийшээ явуулнаа. Хэрвээ анхан шатны баримт хэдвэл бас анхан шатны баримтаа явуулнаа ингэж ойлгох нь шүү энэ дээр. За өөрийн ID код дээр хийсэн LP оноо тооцогдно. Тийм учраас өөрийн ID код дээр хийсэн LP оноогоо Монгол дахь багууд маань анхан шатны баримтаа явуулна. За гадаадд ч гэсэн ялгаагүй анхан шатны баримт болон сайтн дээр бүртгэгдсэн он сар өдөртөө цаг хугацаатай юм явуулнаа гэж. Жишээлбэл одоо өөр дээр 250 оноо хийсэнгүүт скриншот оруулна. Чи өөр дээр 150. Өөр дээр 150. Одоо бид нар 250 промошн явуулж байгаа шүү дээ бас тийм ээ. Тийм болоод ингээд скриншот хийгээд энэ дээрээ тавил. Гэтэ та магадгүй нэг өдөр 50 оноор бүтээгдэхүүн асуумал тэр баримтаа оруулах шиг цаг тухайд нь оруулна. Тэр өдөртөө оруулж орно гэсэн үг аахгүй юу? Заавал чи бүгдийг бөөгнүүлж ягаад сарын эцэст оруулах гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Өдөр өдөрт нь хийсэн ажлуудад оруулаад явна. За ингээд та ингээ бүгдэн бүглэнгүү чинь энэ өдөрт буй үйлдлийн доор нь хадгалах гэж зүйл гарч ирнэ. За энэ дээр нь даръя. Хадгалах. За даръя. За хадгалахад танаас ингэж асууна. Та өдөрт буй үйлдэлээр хийхдээ итгэлтэй байна уу? Бүх баримтуудаа зөв оруулсан дутуу юм байхгүй гэж асуув. Буцаж болно эсвэл илгээх. Төлөвлөгөө. За илгээх. За ингээ илгээнгүүт чинь юу гарч иж байна? Дээш явуул да. За илгээнгүүт чинь тань баяр хүргэе, та ста онц вэ? Та өдрийн тайлан амжилттай илгээлээ гэдэг ингээд таны уран бим өгсөн сайхан үг гарч ирж байгаа. Ингээд 2020 оны 3 сарын 5-ны өдрийн тайлан оюунмаа илгээжлээ гэсэн. Энд дээр нэг их цаг орохгүй нөхдүүдээ. Энэ бол ерөөсөө л нэг 2-3 минутанд хийх л ажил. Та өдөр ажиллаа хийсэн багт энэ тайлгаа явуулах танд бол ийм бүр автомат болгоцсон гэсэн үг шүү дээ, тийм ээ? Автоматар явуулдаг. За мэдээж энэ өдөрт мэ тайлгаа бүглэхийн тулд та 3 сарын 9-өөс эхлээд төлгөө зохино. За дахиад нэг юм сануулъя. Өнөөдөр маргааш 3 сарын 9 үртэл та бүхэн энэ ямар ч тайлан илгээхгүй битгий оролдоороо. Энийг битгий оролдороо. Одоо л цонх нээгдсэн байж байгаа нэвтэрсэн хүмүүс. Та 3 сарын 9-ний өглөө босч ирээд шууд төлгөө зохино. За автоматар энэ дээр 3 сарын 9-өөс 7 өдрийн хугацаатай гарч байна. 3 сарын 9 дээр 7 өдөр 3 сарын 9-өөс 3 сарын 16 гэдэг та засах ямар ч боломж авахгүй. Автоматар гарч ирнэ энэ дээр. Ингээ автоматар гараад ирэнгүүт чинь энэ дээр дарна. Даацна уу? За ингээд дарангуут чинь ингээд тооноо гарч ирнэ. Ингээд та энэ дээр төлгөө зохино. За төлгөө зохиолоод анхны улс коуч нэг 7 хоног тодлоо 10 хийж байгаа зөвлөдгөө. 10 хийжээж үр дүн гарнаа гэж та бүхэнд хэлье. За дараа нь танилцуулга марафонд би 7 хоногтой хэдэн хүн 7 хоногийн төлгөө. Ер нь хамгийн сайн төлгөө богино хугацааны төлгөө шүү манайхаа. Бид нар нэг сайхан том зүйл мөрөөдөл нэг том зорилго тавьчаал 2 жилийн дараа, 3 жилийн дараа интернэшнл болно, голд болно, платинум болно гэдэг. Яг үндсэндээ тэр голд бол платинумд бол энэ 7 хоногийн төлгөө чинь таны хүргэн. Том зүйл тавьчаад юу ч хийхгүй суугаад авах бид нар амжилтанд хүрэхгүй тийм учраас энэ 7 хоногийн төлгөө болвол том зорилгодоо хүрэх ойрын хугацааны энэ төлгөө чинь дунд хугацааны урт хугацааны төлгөөний биелэлт нь хамгийн ихээр нөлөөлдөг энэ үйлдэлүүд байгаа. За тэгэхээр энэ төлгөөгөө танилцуулга марафонд өөрөх жишээлбэл 7 хоног та хэдэн уурах уу 50 хүн ч гэдэг юм уу тийм ээ өөрөх. За сошиал дээр бол олон уурж байгаа шүү дээ тийм ээ өөрөх. За энэ дээр бол яг гэдэг суухны тоо уучлаарай энэ суухны тоо юм биш шүү. Өөрөх гэдэг дээр та хэдэн ч уурж болно одоо тий 10 хүн суулгаач гэдэг юм уу. За яг үндсэндээ бид нэг 10 хүнтэй 7 хоногт уулзалт хийх ёстой гэх юм бол 6-ны 1 гэх юм бол 60 хүнийг өрсөн байх ёстой шүү дээ. Тийм багаз нийт 7 хоногийн хугацаанд 6 хүний нэг нь бүртгүүлдэг гэж үзэх юм бол гэхдээ онлайн арай өөр үзүүлэлт 6 хүний нэг нь гэх юм бол 60 хүнийг өрсөн байх ёстой шүү дээ. Ийм төстэй дийл. За сургалт. За 7 хоног та хэдэн сургалт үзье. Гарааны сургалтын 5 видео, таны мэдлэгийн санааг олон гэж байгаа энийг тавина. За арга хэмжээ гэдэг ямар арга хэмжээнд оролцъё. За видео хэдийг тавих юм, пост хэдийг тавих, хэдийг тавих. 1 2 3 тэгээ өдөрт одоо юу юм бэ нэг пост заавал тавьж яасан 7 5 пост. Одоо энэ пост гэдэг дээр жишээлбэл те. Бүүст одоо 7 хоногийн хугацаанд $3-оор 7 хоногийн $20 бүүст хийж гэдэг юм уу. За шинэ нэрэлтийн тоо 7 хоногт нэг хүн бүртгүүлнэ гэж болно тийм ээ. 7 хоног шинэ нэрэлт 7 хоногт нэг хүн бүртгүүлнэ.
За шинэ энэ дөрөлийн LP оноо 7 хоног хэд байх вэ? За 150 оноо 250 оноо ч гэдэг юм уу. За өөрөө олвол энэ 7 хоногт 50 онооны удаа хийсэн байна ч гэдэг юм уу. Энийг за би дахиад хэлье надаас ус хүмүүс энэ 3 сарын 1-ээс гэрээ байгуулад оноо нь тооцохдохгүй гэсэн. За тэгээ тооцохдохгүй би түрүү хэлсэн энэ нөгөө цаг хугацаатаа уяад хийсэн болохоор календарийн цаг хугацаатаа уйдсан болохоор урагшаа хойшоо юм оруулна гэж байхгүй манайха. Зөвхөн яг 3 сарын 9-ээс эхлээд 5 сарын 9-ийг дуустал энэ хугацааны цаг хугацаанд уялдсан санхүүгийн баримтаар дүгнэлт хийж явуулна. За ингээ хадгалах. За ингээд энэ төлөвөг зохиогоод хадгалчихна. За амжилттай хадгалуудаа. За доош одоо хэдүүлээ харъя. За энэ өдөртмийн үйлдэл ингээд доошоо явуулгууд статистик гэж гарч байна. Энэ маш чухал манайхаа. Үнэхээр одоо миний гэдэг таны одоо статистик гарч ирнэ энэ дээр. Таны одоо хичнээн өдрөөр гарч ирнэ. Ингээд 7 хоног танд бүх зүйл харагдаа явчихна гэсэн үг байхгүй юу? Хичнээн хүнтэй уулзсан гэсэн, хичнээн марафонд өрсөн, хичнээн 10 жил орсон, хэдэн сургалтаа үзсэн, хэдэн пост тавьсан, хэдэн хүн бүртгүүлсэн, ямар оноогоор бүртгүүлсэн таны өөрөө оноогод статистик та өөрөө хянаа явчихна гэсэн үг байхгүй юу? За дараа нь альфа баг жишээлбэл одоо энэ дээр тий альфа баг гэж энэ төршин жил. За энэ альфа багийн гишүүд. За энэ одоо ингээд альфа багийн гишүүд нь харагдаж байна жишээлбэл тий. Энэ гишүүдийг бүх үзүүлэлтүүд нь харагдана. Тийм учраас багийн ахлагч бол хаана хэний хөл доголдоод байна, энэ хүнийг яаж идэвхжүүлэх үү гэдэг анхаарлаа хандуулна. Бүлмийн ахлагч энэ дотроос өөрийнхөө бүлмийг хариуцаад оноо нь хэр явж гин, ажил нь хэр явж гин, уулзтаа хийж гин үгүй юу, пост хийж гин, сошиал дээр сурж гин үү гэдгийг анхаарлаа хандуулж хоорондоо нэгээ идэвхжүүлнэ гэдэг ийм зохион байгуулалтаар орж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл нэгдсэн багийн рейтинг дотор бид нэр 9-өөөр уралдаанд орж байгаа ч гэсэн баг дотор бол багийн ахлагч сайн ажилласан хүмүүсээ уран дэм өөх, урагшлуулах бас ажлыг зохион байгуулж болно гэдгийг та бүхэндээ хэлье. За дараагийн статистик болохоор чинь багуудын рейтинг. За өнөөдрийн байдлаар энэ багуудын рейтинг энэ дээр харагдаж байна. Өнөөдрийн байдлаар за ингээд хамгийн түрүүнд бол ингээд доошоо явуулаад үзэх юм бол хэдэн баг бүртгэгдсэн байна? 22 баг бүртгэгдсэн. Өнөөдөр нэг баг нэмэгдсэн байна. 22 баг бүртгэгдсэн байна. За 22 багийн ахлагч нар энэчээ байна. Дээшлүүлээ. Ахлагч нар энэчээ байна. За энэ баг дээр болохоор чинь нийт 9 хүнийх нь шинэ энергийн тоо нэгдэж гарч ирнэ. Шинэ энергийн LP оноо нэгдэж гарч ирнэ. Нийт багийн 9 хүний өөрийн ID дугаар буюу энэ 9 хүний багийн нийт одоо ID дугаар гэсэн оноо нэгдэж гарч ирнэ. Ингээд энэ дээр бол шинэ энергийн LP оноо нийт өөрийн ID дугаарт хийсэн онооны нийлбэрээр энэ ард нь багийн оноо гэж. Багийн оноо гэж. Тийм учраас энэ багийн одоо ядагчийг тодорхойлоход бол хичнээн шинэ нөрөөлөр нийт оноо хэд хийгдсэн бэ гэдгийг харж шалгуулна. Ер нь бол энэ бизнес бол борлуулагч, манлайлагч гэж төрлийн хүмүүс байдаг. Мэдээж тодорхой хэмжээнд бид нар борлуулалт хийх ёстой. Гэхдээ бас баг үсгээрээс мартаж болохгүй. Баг үсгэж амжилтанд хүрдэг. Борлуулагч бол зогсож юм бол орлон зогсчдаг. Тийм учраас бол та 20-30% нь борлуулалт 70-80% нь баг үсгэх анхаарч ажиллана гэж ойлгох юм. За ингээд багийн ахлагч гэдэг ингээд багийн ахлагч нарын нэрсүүд нь байж байна. Тэгээ юуны өмнө бас багийн ахлагчтай халуун баяр хүргэе. Багийн ахлагч нар бол дандаа юмны манлаад явдаг. Бусдынхаа өмнө илүү хариуцлага үүрсэн, бизнесаа өмнө илүү хариуцлага үүрсэн, хамт олонныхаа өмнө илүү хариуцлага үүрсэн, өөрийгөө илүү даачилсан, илүү хөдөлмөрсөн юм хүмүүс бол багийн ахлагч болж байгаа. Та ч гэсэн ирээдүйд бас багийн ахлагч болно гэдгийг таньдуулъя. Та 8 сарын 5-аас эхлээд өөрөө бие дагаад баг үдэгтэд оролцох. Ийм болцоо таны өмнө нэгдэж байгаа ш. Тийм учраас би багийн ахлагч Сарангуйда, багийн ахлагч одоо Team Flight багийн ахлагч Сарангуйда, Rise багийн ахлагч Наран Туулгада, Онцгой багийн ахлагч Золзаяада, Оргил багийн ахлагч Жамбылын Наран гэрэлтэй, Сеон багийн ахлагч Гонгорж оюун цэцэгтэй, за Од багийн ахлагч Миний оюун туяада, Эрүүл зүүн багийн ахлагч Наран туяа Номиндала, Ялал багийн ахлагч Шарав Цэрмаа, Бид хамтдаа багийн ахлагч Чимэд аваа уран дэлгэрэх. За ингээд цаашаа юм бэ. Цахим хурд багийн ахлагч буян ишгийн үлзээ орших, гэрэл багийн ахлагч урт насны амар баясгалан, альфа багийн ахлагч төвшин төр амгын төвшин жаргал, найрамд багийн ахлагч Симжан төмөр тогтох. За тэгээд дараагийнх нь юу гэж вэ? SS 360 гэдэг багийн ахлагч Бартулга хулганаа. За бос гэрэл багийн ахлагч Баяр сайхны Баярмаа, Platinum ILT Багийн ахлагч Ган зөргийн урт насны Ган зөрг өршөөгөөр урт насны Ган зөрг. За тэгээд хамтдаа хөгжөө багийн ахлагч Оюун чимгийн Явуулан байна. 9 эрдэнэ багийн ахлагч Дондвийн Дэлгмаада, хамтын хүч багийн ахлагч Нэргүү Ингэцүүл. Ингээд дараагийнх нь
онлайн бизнес гэдэг багийн ахлагч, сегментийн өсөх баяр, тэтэн багийн ахлагч, баатаржийн наранд яа лидер багийн ахлагч, лусан дашийн цэрэн сономдоо буюу нийт багийн ахлагч нартай халуун баяр хүргье. Та бүхэндээ үнэхээр одоо онцгой та бүхэн маань бүгдийг нэтгэжүүлж энэ бизнестэй одоо оролцооч хөтөлбөртэй хамруулж үнэхээр хүнд хүсэл эрмэлзлийн бадрааж чаддаг, мөрөөдлийн сэрээж чаддаг ийм сайхан багийн ахлагч нар одоо бүрдсэн байна. За ингээд энэ 22 багийн ахлагч нарыг Тамир, Зол Заяа, админ гэдэг нь бол төвшин жаргал ерөнхий менежер байгаа. Энэ хүмүүс маань 3 хүн маань та бүхний ажил. Энэ дээр яг админ гарч энэ дээр төвшин заяа гэж гарах хэрэгтэй. Та бүхний зохицуулагчаар ажиллана. Тэгэхээр багийн ахлагч нар зохицуулагч нартай шууд харилцсан. Бүлмийн ахлагч нар бол 2 нэ зохион боож 3 дотор болоод их сайхан халуун бүлээрээ сайхан хэм хэмтэй, дэм дэмтэй ажиллах нэ гэж. За энэ бол ингээд бидний нөгөө өдөр тутмын дадал болгох статистик төлөвлөгөө үүнхээр энэ амжилтын 80%. Энэ л бол амжилтын 80% гэдгийг хэдүүлээ дандаа санана. За энэ бол хамгийн дээр гаргадаг учир нь таны ажлын 80%-т бол ингэж хамгийн дээр гаргасан байна. За энээсээ гараад одоо буцаад үндсэн хөтөлбөр рүү буцаж болно. За энэ дээр нэг мэдээлэл хэлье. Энэ дээр таны баг гэж байгаа. Энийг харъя. Таны баг. Таны баг. Энэ дээр бол таны багийн мэдээлэл байж байгаа. Энэ жишээд альфа багийн мэдээлэл байж байгаа тийм ээ. За багаас гарч болно, баг руу орж болно, багаас гişүүн буруу хүн ороод ирчихвэл хасаж болно гэдэг. За үүнээс гадна би багийн ахлагч биш тул энэ дээр харагдахгүй. Энэ дээр багийн ахлагч гэсэн бас нэг цэс байгаа. Жохон дайршилж байна. Таны баг гэдэг газа багийн ахлагчтай баг болоод багийн ахлагч гэдэг цэс байгаа. Тэгээ энэ цэсэн дээр бол багийн ахлагчийн доторх хэсэг нь харагдана. Багийн ахлагч бол багт нь орохоор хүсэлт эргээсэн хүний мэдээлэл энэ мэдээлэл дээр гарна. Энийг мэдээлэл гэж нэрлэдэг байгаа. Notification. Энэ дээр ингээд дохио гарна. За нэг хүн, хоёр хүн одоо ингэ гарна. Тэгээд дарангууч шин за энэ хүн хүсэлт илгээсэн байна гэвэл та хүлээгээд авна эсвэл татгалзна гэсэн байна. Энэ ажлыг багийн ахлагч нар маш хурдан шуурхай хийгээрэй. ILT Багийн дээр шинэ гишүүдээ бүртгүүлэх нь багийн ахлагч нарын ажил. Багт хүсэлтээ илгээсэн хүмүүсээ хүлээж авах нь багийн ахлагч нарын ажил. Тийм учраас багийн ахлагч нар маань маш идэвхтэй шуурхай хүмүүсээ хүлээж авах хэрэгтэй болж байна гэсэн. За мөн багийн ахлагчны нэг том үүрэг бол тэр багийн ахлагчсан дээр гарна. Тэр юу вэ гэхээр хичээл сургалтаа үтсэн хүмүүс даалгавраа илгээсэн тохиолдолд дараагийн видеогийн эрхийг нээж өгөх. Энэ эрх нь бол багийн ахлагчрт байна гэж. За энэ дээр буцаад багийн ахлагч нэг зүйл ирэхэд даймонд ба түүнээс дээш цолтой хүмүүс баг өдөртөх хэрэгтэй гэдгийг та бүхэндээ хэлье. Баг цолтой хүмүүс 8 сард одоо цолон түрээд шинэ хамтрагчраар та бүхэн гэсэн багийн ахлагч болох хэрэгтэй. Багаас нь гараад бүр баг үүсгэхийг яаж авах юм үзүүлэх юм. За тийм. Сайн багаас гарах. Тэгээ нэг дуусгачаад гараад төгөө. За одоо шинэ хамтрагч хөтөлбөрөөр танилцуулах гэх. Өөрөөр хэлбэл одоо онлын мэдлэг. Ганцхан онлын мэдлэгээс гадна дадал ажил. Энэ бол өдөр тутмын үйлдэл. Энэ 3 хөтөлбөрийнхөө шинэ хамтрагч хөтөлбөрийн хэсэгт нь оронгууд танд бол ийм зэс нэгднэ. За энэ зэс ILT University гэж байна. Энэ бол Америкийн Forward компани саяхнаас өнгөрсөн жилээс энэ ILT University гэж байгуулсан. Энэ бол бас их цогц заах мэдлэг болгодог ийм боловсролын тогтолцоо байгаа. Тэгээд энэ маань одоохондоо орос хэл дээр англи хэл дээр байгаа. Тэгээд хэрвээ та орос хэлтэй бол хэрвээ та англи хэлтэй бол энийг бүрэн гүйцэд үзчих юм бол Forward компани тань зөвлөхийн сертификат илгээдэг. Бид нар бол одоо хүсэл тавьсан байгаа энийг одоо Монгол дээр хийж өгөөч юм чинь дэлхийн одоо 40 улсад үйл ажиллагаа явуулдаг шүү дээ компани маань. Тэгэхээр бол бүгдийн бүх хэл дээр хийнэ гэж байхгүй. Тэгэхээр бол явцын дундаа монгол хэл дээр болно гэж найдаж байна. Энэ дээр бол энэ ILT.com сайтлгаа нэвтрээд энэ университеттэй танилцж болно. За дараагийнх нь таны мэдлэгийн сан. За таны мэдлэгийн сан гэдэг дээр бол таны мэдж явах ёстой ILT Багийн тухай, үүсгэн байгуулагчдын тухай, ILT компани үүсгэн байгуулагч түүх, үйлдвэрлэлийн тухай, за ILT компани хөтөлбөрүүд, ILT Багийн хөтөлбөрүүд, промошн, уралдаан, дархлаа трансфер факторын тухай, MLM салбар, ILT маркетинг 100 асуулт хариулт гэдэг тархиндаа бид нэр энэ 3 сарын дотор хурааж авах ёстой мэдээллүүдийг энэ дээр олцсон байгаа. Энэ дээрээс та видеонод үзээ явна. Тэгээ одоохонд бол нэгдэг байгаа. Энэ хөө мэдээлэлд 3 сарын 9-нд их нэгднэ. За энийг хаачж болно. Ингээ хаагууч нь дараагийн цэс гарч ирнэ. Энэ бол технологийн сургалт ба дадлага гэсэн байна. За энэ бол яг арга барилын сургалтууд. Өөрөөр хэлбэл та ямар арга барил эзэмших ёстой, ямар чадвартай байх ёстой гэдгийг энэ дээр заана гэж. За ингэ технологийн сургалт ба дадлага ажил гэдэг дээр дарангууд чинь доторх дэд зэсүүд гарч ирнэ. Энэ бол гарааны сургалт 1,
гарааны суралт 2. За гарааны суралт 1 2 бол дотроо бараг 5 6 видеоор өгдөнө. За коучинг хийх аргыг миний би өөрөө бүр дадлага хийж та бүхэнд харуулна. Тэр бичлэгийг яаж анхны уулзалт хийдэг бичлэгийг та бүхэн бүр хараараа. Би шинэ хүнтэй дадлага хийж та бүхэндээ харуулах болно. За мөн одоо энэ гарааны суралт 2 таслан ажиллах майстер нөгөө амарсан 12 сурвалж энэ дээр ингэж явна. Гэхдээ бүх сурвалтуудыг нэг дор өгөхгүй. Тийм учраас хэтргийн олон сурвалтыг авчих юм бол та одоо учраа олохоо явчих. Тийм учраас даалгавар хийлээ, дараагийн сурвалт. Даалгавар хийлээ, дараагийн сурвалт. Энэ 3 сарын хугацаанд ийм дэгтэй ийм журамтай явна. Даалгавар хийсэн үний дараагийн сурвалтыг ахлагч нээж өгдөгөө. Админ бас хянаж өгдөг юм. За дараагийн нэг чухал зэс бол сошиал медиа сурвалт байна. За сошиал медиа сурвалтын зэсэн дотор юу орох вэ гэхээр энэ товчлуулаад анхаар харагдана. Дараа нь тамирын энэ товчлон нэрээ дардаа. За энэ дээр хараа интернет ажиллах тогтолцоо, Facebook дээр хэрхэн ажиллах вэ, Instagram дээр хэрхэн, YouTube дээр аппликейшн дээр хэрхэн ажиллах вэ гэдэг ингээд доторх зэсүүд нь гараад байна гэсэн үг. Та цаг тухайдаа би танд хэлсэн шүү дээ энд одоо баг маш олон видео тавигдана 3 сарын хугацаанд. Та 70-80 видеог үзсэн байх ёстой гэдэг бараг тийм видеонууд гарч ирнэ байх шүү гэдэг. Тийм учраас гэхдээ яг энэ бол сургалтуудаа жижигэлж нөгөө онлайнд их багаар мэдээлэл өгöd багаар даалгавар өгдөг нэг сургалт арай хялбар офлайн буюу амьд харилцаа үүсгэж ажиллахад бол бид нэр сургалтаа тавьж авах бүтэн 2 цагийг зарцуулдаг. Тэгэхээр 1 цаг сургалт хийгээд дадлага ажиллаа хийдэг. Тэгэхээр мэдээж одоо яг онлайнд бол 2 цагийн сургалт үүсгэхэд маш хүндрэлтэй. Тийм учраас 10 минутаар энийг хэсэгчилж байгаа гэдгийг та бүхэнд дуулгая. За дараагийн нэг чухал хэсэг бол энэ лайв видео гэдэг. За өнөөдрийн энэ лайв энэ сургалтууд энэ хэсэг тавигдана гэсэн. Энэ лайваар явагдсан бүх сургалтууд лайв гэдэг хэсэг дээр тавигдана. Тэгэхээр бол шууд нэвтрүүлэгт оролдгийн учир нь юу гэхээр та илүү асуултанд хариулт тавна. Лайваар ямар ч асуултанд хариулт бичгээр бол дараа ингээ хадгалагдаад бичгээр бол танд ямар ч асуултанд хариулт өгөх боломжгүй. Ганцхан амьдаа та орж иржээд асуултандаа хариулт авах хүн болцоотой. Энэ сургалт дуусны дараа би бас та бүхнээс асуулт авна гэж. За дараа нэмэлт сургалтууд нэмэлт шаардлага гарвал энэ дээр сургалтууд тавигдана. Үнэхээр бас цаг хугацааны аясаар шаардлага гарвал энэ дээр тавигдана. Дараагийнх нь аудио бичлэг гэж байгаа. За энэ аудио бичлэг бол танд урам дэм өгөх, таныг урагшлуулах, сэтгэл санаагаар гутарсан, таталцтай уучраа та айцтай тулгараад хүнтэй уулзаас айдаг, эмээдэг. Энэ үед бол энэ аудио бичлэгүүдийг үзэж байгаарай. Энэ аудио бичлэгүүд бол энэ өнгөрсөн 10 жилийн хугацаанд одоо YouTube дээр, Facebook дээр, мөн одоо телевизүүд дээр миний өгсөн ярилцлага, миний өгсөн аудио бичлэгүүдийн сургалт бичлэгүүдийн аудио бичлэгүүдийг энэ дээр тавиад та үнэхээр тэр гутарсан сэтгэл санаагаар унсан үед бол тэр бичлэгүүдийг сонсож дандаа урам дэм авч байгаараа гэж зориулж энд аудио бичлэгийг засварласан байгаа шүү. Тэгэхээр одоо энэ шинэ хамтрагчийн хөтөлбөрт бол та бол асар их мэдээлэл, мэдлэг одоо үнэхээр их зүйлийг авнаа гэдэг би та бүхэнд хэлсэн байгаа. Тэгэхээр бол хэд дахин тархиндаа оруулсан хөрөнгө оруулалт чинь хэд дахин дараа бол өсөж ирдгээ гэдгийг та бүхэнд бас дуулах зүйтэй байна. За одоо ингээд энэ хөтөлбөрийн зөв тогтолцоог харуулаа буцаагаад анхны цэцлэг орё да. Тэгээ буцах хөтөлбөрлөө буцах гээд. За тэгэхээр энэ 2 сарын хугацаанд уралдаан тэмцээнд оролцоод 3 сарын хугацаанд бүх сургалтуудаа аваад цолоо ахиулаад ахиулсан хүмүүс бол 8 сарын 5-наас шинэхэн манлайш хөтөлбөрт оролцох хэрэгтэй. Гэхдээ дайм цолны нөхцөл тавьж байгаа. Бүх хөтөлбөртөө хамрагдаад дайм цолд төрсэн хүмүүс шинэхэн манлайш хөтөлбөрт орно. Хэрвээ та хүрээг бол шинэхэн манлайш хөтөлбөртөө дахиж явна. 8 сарын 5-наас дахиад яваад цолондоо хүрэхийн төлөө явна гэсэн. Тийм учраас 8 сарын дараа нэгдсэн журмаар дараагийн хөтөлбөр эхлэнэ гэдгийг та бүхэнд дуулгая. За ингээд манай тамирын маань анх энэ сайт руу ороход эхний нүүр яаж харагдахыг харуулъя гэсэн тийм ээ. Тийм учраас энэ профайлаас гарах гээд гарч. Одоо профайл дөрвөж авахад юу харагдаг талаар ингээд харуулъя. Баг сонгох, баг руу орох гээд орч чадахгүй ингээд хүмүүс их асуужсэн. Тэр тал дээр зөвлөгөө өгөх. За тэгэхээр баг руу орох сонгохыг хүмүүс орж чадахгүй байгаа тул тэр дээр зөвлөгөө өгье. За ямар ч хүмүүсүүд гişүүд маань бүртгүүлээд одоо орчиж байгаа. Тэгээд нэвтрэх хэсэг дээр дараад за утасны дугаараараа нэвтрэнэ. Чи миний хэлний тэр минутээр гарахгүй шүү дээ түрээ. Миний ч шууд хөтөлбөр гарчиж байгаа. Одоо хоёулаа баг үүсгэх, багт орох нөө дөрөв нөө багаас гарцсан байгаа учраас тийм. Багаас гарч байгаа байх юм. Гарцсан ба. За ингээд яачна. За хэрвээ нууц үг мэдэхгүй ингээ алдаад байвал энэгээрээ ингээд хэдүүлээ шууд хүнтэйгээ харьцаад нууц үгээ мартсан тул эсэргээж өгнө үү ингээд ийм юугаар. Тэнгүүд өөдөөс чинь сайн байна уу? Таны дуу. За одоо нөгөө чамд камер авах бол сонсогдохгүй. Би давхар ярихгүй бол
Тэгэхээр бол Тамира маань хэлж байна. Ингээд нэвтрэхтэй дахиад сануулъя. Утасны дугаараа нууц кодоо хийгээд нэвтрэх хэсэг. Нууц кодоо мартсан бол энэ чатн дээр нууц кодоо мартсан байна. Тийм овогтой тэр хүн байна гэж харилцаа үүсгээд энэ дээр ингээд бичээрэй гэж. Тэгвэл шууд ингээд хариулт. Тэгээд танд ингээд хариу ирнэ гэж. За нууц угаа авсан. За ингээд нэвтрээд орно гэсэн. За нэвтрээд оронгууд. За профайл ингээд орлоо. За одоо энэ бол дөнгөж нэвтэрч орж ирж байгаа хүнд бол амжилтын актын боловсрол тогтолцооны тухай, шинэ хамтрагч хөтөлбөрийн тухай энэ лайв видеоны бичлэг байж гэн, төлбөрөө хэрхэн төлөх тухай манад Тамира менежерийн бичлэг байж гэн. Ингээд эндээс бүх юм эхэлж байгаа. Таны өмнө яг ийм зүйл харагдаж байгаа. За ингээд дайм цолонд хүрээгүй хүмүүс баг үүсгэж болохгүй. Тийм ээ? Энэ гарах уу гэсэн үг. Энэ бол багийн ахлагч нарын өмнө баг үүсгэж байгаа. Та багийн ахлагч биш бол баг үүсгэж гарах уу? Ганцхан энэ багууд харагдана. За одоо энэ тий Rice баг 9 үнээс 4 нь байж байна. SS 360 баг 9 үнээс 2 нь байна. Team Follow багийн 9 үнээс 1 нь байна. ILT баг 9 үнээс 4 нь байна. Би тамтаа багийн 9-өөс 7 нь байна. Бос гэрэлт баг 9-өөс баяр хүргэе. Манай баярмаа ахлагчтай бос гэрэлт баг 9-өөс 9 нь бүрдсэн байна. За хүн бүр үнэт баялаг гэдэг багийн гэрэл гэдэг багийн урьяан хүн бүр үнэт баялаг гэдэг урьяатай юм байна. 9 үний 2 нь бүрдсэн байна. 9-р багийн 9 үний 6 нь бүрдсэн байна. 9 үний дараагийн баг лидер багийн 9 5 нь байна. За дараагийнх нь 9-өөс 5 байна. Бас найрамдал баг од баг байна. Бас 9-өөс 3 нь байна. Цахим хурд баг 9-өөс 9 болсон байна. Баяр хүргэе. Хамтын хүч 9-өөс 8 болсон байна. За инх сулдаа баярмаада баяр хүргэе. Нэг инх сулдаа нэг хүн дутуу ааш шүү. Биш уран дэлхийн баг юм бэ те. Хурдан гүгэд болохоор би бас харж авчихлаа. За өөрөөр хэлбэл энэ багууд одоо 3 сарын 9-өөс өмнө тоогоо гүйцэх нэ. Ижил хүмүүстэй байж гараагаа ижил эхлэнэ гэсэн. Хэрвээ энэ багууд 9 гүйцэж чадахгүй бол дутуу багуудыг хооронд нь нийтгэн. Хамгийн бага гишүүнтэй багуудыг хооронд нь нийтгэж багийн тоогоо цөөлөж бүхэл бүтэн 9-9 үнэтэй эхлэн гэдгийг та бүхэндээ сануулъя. Та бүхэн эхлээс өмнө хоорондоо зогсоод бүрдэж болно. Хэрвээ хоорондоо зогсоод бүрдэж чадахгүй, 9 бүрдүүлж чадахгүй бол шууд хамгийн бага оноотой хүмүүсийн бага гишүүнтэй хүмүүс нь хооронд нь нэгтгэн гэсэн. За ингээд та шинэ одоо хамтрагч маань энэ дэлгэсэнд ороод ирэх чинь энэ багт орох гэсэн цэц байгаа тийм ээ. Тэгэхээр та өөрөө спонсороо мэдж байгаа, багийн ахлагчаа мэдж байгаа, багийн ахлагчийн нэрийг хэлсэн байгаа. Жишээлбэл би одоо Rice багийн гишүүн байвал наран тугуулга надад хэлсэн оюумаа чи Rice гэдэг багт ороороо гэж хэлсэн байгаа. Тэгэхээр учраас та энэ багт орох гэдгээр бүртгүүлнэ. За энэ багт орох гээд хүсэлтэй ирнэ. За ингээ хүсэлт явцсан байгаа. За энэ хүсэлт ирэнгүү чинь багийн ахлагчийн наран тугуулгын багийн ахлагчийн тэсэн дээр одоо энэ дээр notification ирнэ буюу хүсэлт ирнэ. Энэ хүсэлтийг ирэнгүү чинь багийн ахлагчийн цэцлүүгөө ороод тэр хүнээ хүлээж авна. Ийм дистарат авна. Хүнээ хүлээж авах юм бол нөгөө шинэ хамтрагч чинь энэ амжилтын акцийн боловсрын тогтолцоо руу орох эрх нь бүрэн гүйцэд нэгдэж байгаа шүү гэдгийг та бүхэндээ хэлдуулъя. Хүсэлт илгээ гэхлээр хэрвээ авах юм бол эргээд хүсэлт илгээсэн хүнд маань ийм бас notification бас эргэж ирэх ёстой. За тэгээд хүсэлт илгээсэн шинэ гишүүн маань танд буцаад хариу ирэх юм бэ. Энэ дээр дараад үзэхээр хариу ийм байна, тийм байна, таны хүлээж авсан, хүлээж аваагүй гэсэн мэдээлэл танд бас буцаж ирэх юм байна гэдэг шүү та бүхэндээ дуулгая. За энэ төлбөртэй холбоотойгоор бол манай зохицуулагч нар сайт руу орсон, данслуу орсон бүх төлбөрийн шалгаад эрхийн нээж өгж байгаа. Манай админууд бол эрхийн нээж өгж байгаа. Тэр ажлыг одоо зохицуулагч нь хариуцна. Харин ILT Багийн дээр бүртгүүлэх ажлыг гишүүн та өөрөө хариуцна. Хэрвээ та ойлгохгүй байгаа бол багийн ахлагчаас асуу, спонсороос асуугаад хэрвээ үнэхээр мэдгүй ойлгоод бол энэ чатан дээр бичээд хариу авах нэ гэж. Ингэж ойлгох нэ бүгдээ. За ингээд өнөөдөр миний өгөх ёстой мэдээлэл үүгээр өндөрлж байна. Ингээд та бүхнээсээ би та бүхний одоо асуултанд хариулахад бэлэн болж байна. За ингээд манайх сонсож байгаа гэж бодож байна. Лайв дээр хичнээн хүн байна. Одоо 76 он. 76 байна. За ингэж бичлэг дээр би нэг үглээ таач. За. За ингээд өнөөдөр та бүхэндээ шинэ хамтрагчийн хөтөлбөр
ILT Багийн платформ дээр хэрхэн яаж явж та бүхэн ямар зорилготой, ямар ач холбогдлоор, ямар зохион байгуулалтаагаар, ямар хэлбэрээр энэ үйл ажиллагаанд оролцох талаар мэдээлэл та бүхэндээ хүргэлээ.